үстегі чечімсін әрін хемар. Көк мұңғылын тұғындар дейхек құрасын әрін хемар. Өндірмет асығырық сонынд оныгы тұлғы қарсын әрін хемар. Мұңғы бұңғым дафтыч сонсен әріл жағуй әрін хемар. Мұңғы тенгірт сүслич мұрлич өндейсін әрін хемар. Мұрын ғодегі тұлғыч мұңғылан мақтағуй әрін хемар. Ну, там вот это танга вот. Барса, ой, на зируг мирүлгэд. Сансхгүй яс би ой. Сагамс но. Да. Да, да, я ди мэм шин. Зируг бол камер бай. Я. Надо сниму. Шагаан. Видите, а то так. Он здесь. Басно. Барса. А? Басно. А, пара гуй. Да. Дегим. ТВ-с бисер итрүүд байдаг. Гэхдээ тийм шүний толь мөн шиг. Тэр шиг л болоод тийм массажны газар байж байгаа. Барса тэр сэрүүлэг мөрүүлгээ сонсдгүй юм уу? Тийм. Аньга тийм. Үгүй ээ, чам ямар ч бали ах шинжгүй юм байна. Чааг юу нөхцрөөд. Нааш нааш барса. Шагаа яшиа сурцооч. Өө бид зөв өглөөр зүсцэд өнөөдөр хоо төнцөнөвтөд хэрхэн яаж явах вэ? Тактик үзүүл. Тань тийм. Болонд болонд очиж жоохон бодоод тактик бодож байна. Жоохон дуг хийч. Жоохон дуг хийч. Баас юм уу? Өө өө гайгүй гадаа очивол ирсэн шүү дээ. Гадаа очиж зүд чи сайхан очисноо гэж сэрэхгүй нүхэн чимээгүй стратеги боловсруулж байгаа. Атлаад л уурчвс гадаас таяр л. Амирс тачгин жил. Тэгээ өөрөө л уурсан шүү дээ. Тав маа. Яаж үзэ таад. Гүтэн. Тэгээд удирцсан байсан. Болд. Болд ч бас камертай шүү дээ. Гадаа үнийг хэлээ. Гүт хаад. Камер шиг бичлэг дээж нүд олох надад. Өргөд л арж ирсэн дөрөв. Дөрөв юм өргөд л арж ирсэн даа. Өргөд юм нас. Нуг. Нуг татаг автаа. Айгу нуугдж орж ирсэн та. Орж ирэх юм уу тактиктай морж ирсэн шүү дээ уулна. Ямар гэж хүний ирэх вэ? Тэр тийм дүрм биш байсан шүү дээ. Дүрм ирэх байл өөрсдөө. Юу? Яг тэр яцхгүй дөө. Нөгөөд битгий лэр. Тэгвэл бас нөгөө ч бас ингээл энэ шиг баяра маягч үү. Өөр болно. Зүгээр анахаас оноо мана хасах юм. Тим дээр алтра баяра. Зүгээр оноо мана хасах. Түш яг оноогаа л асуул л даа тийхүү. Жохоо оноо. Жохоо оноо. 0.5 ч. Угаасаа мэддэгдэн шүү дээ. Аа манай асаад мэддэгдэж байна 7 оноос өөр. Тэгээд чиний утсан дээр давхар сэрүүлэн мөрүүлгээ тавихад миний зэник дууссан гадаа хүүтэнд. Тэг ганц гайгүй зэниктэн чинийх гэж тохироо шүү дээ. Хинт сонсохгүй л сайхан утлаа шүү дээ. Би яа. Эсвэл энэ даалгавар дахиад эхэлчихэ. Тэгээд байх. Тэг ер бүдэ 7 бат. Тэг би дүрм гээл ахнасаа ярьсан бол тэгээд дүрм. За тийм их тэгээд оноо асах. Ямар ч өглөөний цаг. За орой дэхүү. За амар үсч. Тэр нүүр гараа угаарч удаа штэ бодлоо штэ тий. Нүүр гараа угаарч. За тий. Шүүх ингээ хүний ихэнд очих гэж байна штэ. Одоо энэ нэр өгчөл. 7 цагт хэрэг. 7 гэл яг сэрүүлэн дэ бас ирсэн бол тий. Ажилч үзэл.
За сайн бацхан уу, сайн бацхан уу гэхдээ мэд. Сайн бацхан уу. Оо, нөгөө ичих нэ. Яа, өглөө. Оо, багаалч нь шээ, багаалч. Багаалч. Оо, миний би дундаа суух юм. Баа, за, за. Оо, за. Аа, маш чиф. Ишээ, за. Аа, за. Багш тааж. Ноо. Ана камшиг уралдаад. Аа. Ана камшиг одоо шийдрээд шийдрээ. Гол гол сүштрээ. Юу, юу хурл. Бид бодлоо. Та нар боддог юм. Тэр бодлоо хэлэхгүй. Та нар одоо бодохгүй заяа. Гадаа юм хөтөн байгаад ирсэн юм аа. Тэгэхэр л бидэд хуралдахгүй да. Ой, гадаач хөтөн байсан л та. Тачин ч анлаа. За дүнгээ тавьцуул. Тэг яг юу бодсноо хэлэх юм хэлэхгүй. Одоо хэлэхгүй л ээ. Дахиад 2 хоног танах гадаа оноох юм чинь. Та нар 10 сар турах гэж байна. Өөсөө нэвтрүүлэх сонирхолтой л өрдмөр биш та дүр. Оноо яваа. Юу аамар өөрсдөө юу гэж. Долоо хоногт танаа ийм юм байж. Дүүгийнхэн чи. Танихгүй юм уу? Баяраад байна шүү. Чиний хин дээр чинь нөө зулгарсан чинь нэ, яаж вэ? Хүзүү хүз аамар өндөр очив. Ингээл тат. Ингээл яац. Можрээ багша. Өглөө нь ийг юу багша. Багша, багша нөгөө. Наад оюуны тахаар л ч юм бол бүр. Оо, борц. Би борц хийх юм байна. Гэвч чи ер нь нэг боохгүй юм тахаар л. Борц гэн чиийстэй янз яа. Борц хиям сэжиж харгаам. Баярлах. Аа. Цаага өгчөртгөө. Тэг, цаага юм кофе өгч. Халуу. Дам дам. Хүс хурхий. Гүлэгэд. За, жоохон ширүүн өөр ахна да. Тэг, уурлаад гоо. Уурлаад байна үгүй юм байна. Хоцлог хийх. За, минийт. Хоцлог очих. Бид ич. Нэг. Аа, артс 0 болчих. Би төөштө болохгүй гэж. Мэний сүсэс зилчүүлгүр. Мэний сүсэс зилчүүлгүр. Мэний сүсэс зилчүүлгүр. Тэг, аа. Мэний хэрэг боцоогоо хүч. Мэний хэрэг боцоогоо хүч. Убайду. Ну. Шор. Нуур үгнэ. Нуур. Нуур зөвхөн. Нуур үгнэ. Нуур зөвхөн. Гач жоох шиг цаа. Цаа чи бидний өөртөө хийч үү. Байта. Яг таагүй. Хамгийн гол нь. Би яа. Ой, ой, ой. Ой, суу. Ой, наадха юу надаа? Наадхан. Бэ, дөө. Ой. Одоо та юу дээ талаа та? Ой. Наад одоо шүү дээ. Ой. Одоо. Ой, одоо. Ой, манай чинь чадаа надаа. Ой, одоо. Ирги чараад байсан. Хичээ ирсэн. Би энд 3 хоног шүү. Бид нар 2 хоног хаан үзсэн юм. Зайсаар хаан үзсэн. Хамгийн гол нь мань нэг хоол модоч мань хийж байгаа шүү. Байх танд дүүшлэх байгаа шүү. Гүрэн дагаад байгаа мань хаан байгаа нь зөв. Цагаар мань хийж байгаа шүү. Таунтас найм. Би 6 хоног хоол өгөөд 2 хүн яг үлдээсэн. Өөрөө сонгоод. Яаж вэ? Атрэх юм. Яа миний мөрөөд бид нар чи бас хоол ундгүй бас нэр орой морой эцүүл бай нэрээ. Тий, тэгээд алдар галч хоёого өглөөний хоол ихгүйгээр шийдлээ. Тэгсэн би. Яаж вэ? Яаж вэ? Эх хоороо. Бидний баг бодвол хоолтой. Манай хоол унсан бохгүй хөргий. Оно хасна. Хоол унсахгүй. Нэг багаас нэг хүн болохгүй юу? Тий. Төвч би болохгүй юу? Тэгээд нэг багаас нэг хүн. Тэгээд бид нэр ямар хүн цаг үеийг тоож байгаа чи мэдэн үү? За миний наад яг л хоёр тавсах уу? Яа, нэр жигнэсэн. Баа, баа.
Яг л заавар дээр хаалгыг авсан. Би бодож байгаа ерөнхийдөө карантин нэлээ өөрөө айгүй торцсон хоёрыг сонгосон байна. Торцсон. Таргалсан гэж байна. Торцсон гэх шүү таргалсан гэж хэлчихээ. Би бодлоо торцсон мөн. Айгүй нэр энэс зүйл үү? Торцсон. Яна би тартсан. Оо энэ хоёр наа үзээ ядаад. Бүр найз мэт болоо. Үзээ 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 ядгаар. Чи юу одоо шүү маа нүгэ ингэх юм болцоо. Чи бүр хоёр сар болох. Яа яа. Оцгоо. 2 сар 45 минут. Яа, 2 сар 45 минут. За, хобиц бол та дараахан асуулт хэлцээ. Аа, бос ёо. Бос. Яа. Алоо. Бид ийм дэ шалтгаал юм шүү дээ. Багаах гэж байна. Мажуу. Чи дэр улаан шош мош алин мэл мэдэхгүй юм уу? Чи хитэ үлэнгэр. Би нэр яг бэлэн гом авч ийм. Би том юм чи жолохгүй шүү дээ. Гүнхгүй. Гүн. Анаа гэсэн өнөөдөр жоо алдъя. Ой нэр одоо нэг жоо одоо 7 оноо. Жоо хэлчихээ. Өнөөдөр арид та гурав бүр арид дэндүү. Одоо жоо хэлчихээ. Гинтийн үйл явдлуудаар дүүрэн өглөө байна. Зочноор ирсэн однод маань тэд бүхэл цавлан жаргалаа яриад авлаа шүү. Улаан багийнхны хувьд өнөөдөр л хичээхгүй бол Цэнхэр багийнх нь 10 оноогоор ялагдаж яваа. За ингээд эхний даалгавар болох газар руугаа явцгаая. За яах вэ? Ганц уу яах вэ? Ганц уу? Багийнхч аа Энэ миний хамарны өшөө хийж авах юм би. За хамарны өшөөг өнөөдөр авнаа. Өнөөдөр ямар ч тэмцээдэй байсан. Нэмэлт жоо сул яваад тань уу. Тэгээ хамарны ч өшөө өчтөр би 2-3 удаа толгоо хэрэгээр нь газар савж авсан шүү дээ. Цаана юм яваад байгаа хөөе миний. Нэг л хамраасаа толгой харсч ерөөсө дотор нэг юм оргоод өшөө. Гоо сайхад уур халдсан. Миний багшийг хамралт нь гинэ. Алдарт би эхлээд өөрө мэдчих болохгүй. Алдарт араас нь танаяг байж байгаа алдарт хоол нь өгчөөд цагаавс чаалтэр нэг сонь гахаа. Яа тойр сонгосон юм бэ? Тэг одоо хэлээ шүү дээ. Юу юм бэ? Арай жахан. Аа тэр нэг бордогдсон байна. Аа тогтоо. Карантинаар өөрийгөө торцсон байна. Торцсон байна гээд өөрөө ч гэсэн тортоод очиод. Бүү, далбаага марцсан шүү дээ. Баг ялчих шиг байх гэж. Би нэг хоо баг ялчих гэж байна. Би баян гэдэг чинь. Аа. Яа! Атас өнөөдөр чи ямар та юм наа. Атас сайн би хүүгээ шөө. Та нар сайн юм чи өрөвчтэй юм байна уу? Унаа авчих шүү дээ. Таны сайн шиг. Би төвч хуваа авчих. Зураг ганц борц өмөрц кармаш толгоогүй юу одоо яра. Гүй тэгэл чи идэхгүй. Миний хаг варай хэвчихсэн. Гүй камалаад би гарч ирээ одоо энэ чи төвч юм. Марын хори сара нуби сахын айго. Манай баг дуудаад явчих юм явах та. Бочаал бавуулц. Тэгээд орой уулаад нууцаар энэ тийм оноод. Улгын шиг энэ тийм болонд оч. Өгдөж оноо. Өрөө тишээ өнхөрдөг. Тандаа намайг уйлуултаа. Чамайг алдаах хэлэндээ. Заасан байцхан уу одоо ингээд маг урд өдрийн хамгийн ихний тэмцээн маань эхлэх гэж байна. Сайн уу? Одоо энэ бол мэдээж нохоо чарга. За аюулгүй. Заавраагүй. За. За нохоо чарганы өөрөө экстрем бүрдэл орсон болохоор дэрэв дэдэг шаравдаг өвсөлтөд харайдаг тийм. Тэгээ нөгөө хамгийн гол нь хүний самбаачлагыг харуулж байгаа. За чарга гарлаа. За нохоо явуулах команд болохоор go let's go. За
ер нь бол жоохон өнгөрөөж өгнө. Зураг ментор шоуны 3 дахь өдөр экстрим даалгавруудаар дүүрэн байх болно. Тэдний ихний өрсөлдөөн бол 1 км баттат замаар нохой чарахтай уралдана. Ингэхдээ багуудын 2-2 оролцогчд 2 ээлж болон өрсөлдөх юм. Яна тэгэд чир гэх юм уу? Тэгэхээр шаргаа тавихгүйгээр унсаж ойлсон эндээс гарсан. Тэгэд асуулт байна. Унаа чир гэж жийлаа гэв бодё л доо те. Стоп гэж тэгвэл чинь хой зогсохгүй штэ. Тэгвэл чир гэж жахтаа болсон гэсэн үг үү те? Йоо чи юу зүг. Өмнөөр л чир гэж нэг ихсэн юм явдсан. Тэр техник нэг зүйл гардаг шүү гэж үү? Самбаалтнаар харагддаг. Одоо энэ. За энэ зүйл чи манайхаа. За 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 за. За. А би. За. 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 Аа. Үгүй. Манай багийн хэн хаалга бай. Яах вэ? Одоо одоо давч. Агч. Агч. Өөр багийн дэмжиж байгаа. Нохойнод let's go сайн байна. Баруун зүүн гих зэрэг өгнүүдийг ойлгоно. Ингээд ихний гараанд улаан багаас тамир ганчуу нар харин цэнхэр багаас Баярат Мочуханаар уралдахад бэлэн болсон байна. Эрхэм үзэгчдээ энэ удагийн хурдан нохооны чарганы уралдааны ихний гараа ирэхэд бэлэн болсон байна. За барины зурханаас хитэн нохтуу чарагтайгаа чирээд ард нь хитэн жүжигчтэй суулгаар гараа давхад ихэлсэн. За барины зурхаа дөнгөж эргээд одоо тамир болоод одоо тасарч гарч ихэлсэн. За мөн тамир гарч ихлэгдээ болоод хурдан нохоодын хамт зам дөрслөн одоо баруун эргээд давхсан. За хамгийн зүг ганцхан явсан хүн болоод одоо ганцхан зүүн тийш гараа зүүн замаар явсан. За ингэ гарч ийн одоо буруу замаарс баттай замаар заавар гэрчийн зам алдсан учраас баттайгийн тамир ундаа. За мөн араас нь можуухаа бас ундаа. Их сайхан урамтай хоёудаа ундаа. Заа түүний нүгөр мажуухан өмчгсөн бай. За түүний хажуу талаар одоо ганц л завхуч уу харагдаж байна. За ихэнх дуудууд ингээд тамир одоо хурдан нохоодын хамт өгсөн болоод унсан одоо можуухын ноход одоо эзэнгүү ноход одоо бас тамирыг гүйцэд хөрөндөд орж ирж байгаа харагдаж байна. Эзэнгүү ноходын гараас одоо тамируудууд одоо аман хүлэн дээр нь давхуч уу харагдаж байна. Ер нь одоо 100% хол хамаагтай байж байна. За ингээд барины зурхаа төгөж эхэлж байна. За хүүний араас бол тамирын араас баярын хурдан ноход одоо хурдан давхж байна. За юрнууд сэйчэнд гарсаад эхэлж гисэн замдаа нэг унсан бол амжилттай сайхан давхсан. За хажуу талаар нь энэ одоо хэний нохо хэний нохо. За одоо өнөөдөр л одоо энэ чаргатай хүний одоо жинхэнэ хөдлөмөр харагдаж байна да. За барины зурхаа дээр үсэн тамир иргэн харсаар. За үзэгчтэй ингээд энэ хүү барианд одоо тамирын хурдан нохот одоо нэгдүгээр байраар төрөө магнаа торгон жолоо өргөж байна. За араас нь. За араас нь фантастик бардаачны жүжигч юм баярын хурдан нохот одоо амын үтгээр орж ирж байна. Эхний уралдааны 1-р байранд тамир, 2-р байранд баярат, 3-т можуухан орж ирсэн боловч түүнийг нохоноосоо унаж замын дундаас машинаар хөргөж ирсэн тул нэг байр хойшлуулан 4 болгож харин түүний араас барианд орсон ган чулууны байрыг 3 болгон урагшлуулж байна. Нохоо чарганы уралдааны 2 дахь ээлж нь улаан багаас алтан шагаа барсаанар харин цэнхэр багаас одвайр алдарнар гараанаас гарахад бэлэн болсон байна. Эрхэм үндэ төгсчтэй хурдан ногтын чарганы уралдааны 2 дахь гараа ийхүү эхэлж байна. За, барины зурхаа дээр төсөр хурдан ногтын чарга хөдөлсөн 4 оролцогч одоо ийхүү гараараа зурхаас бүгдээрээ сайхан ногтоо тавиа тавхад ихэлсэн. За, гарсан цагаас авахудад Монгол улсын төрийн далбатай төрүүдэн хошуулж яваа энэ нөхрөлөд одоо фантастик бардагч зүжигч юм барс давгаан. За, түүний араас фантастик бардагч зүжигч амтан шага яг аман зүүн дээр нь баруун дашаан дээр нь фантастик бардагчны жүжигчин алдар. За хамгийн сүүлийн фантастик бардагчны жүжигчин ооднара гэсэн иймэрхүү цуваатай давхиж байна. За гарсан цагаасаа бол барс тавг нохотоо дэмжиж хөдөл зайгүй ажилуулсаар өгд ерөнхийдөө дасаг маягтай болж магадгүй. За ерөнхийдөө баруун тал суулжсан алдрын одоо нохот ерөнхийдөө суугаад эхэлээ. Алдар ерөнхийдөө хойшоо сууж эхэлж байна. За дөнгөж гарсан цагаас хойш хоцорж эхэлж байсан ад бол нэгэ нохотоо сайн дэмжсэний улмаас ерөнхийдөө жүжигчин алдрыг хидээд эхэлчихсэн. За ингэж газрын талд ороод ирэхээр алдад болоод жүжигчин алтын шагааг бодоод ол хидэж эхэлсэн.
Ээ, ийм хүү одоо бол од нэгээр орж ирлээ. За энд бол нэг туршлага хэрэгтэй, өөрсдийн авир чадвар хэрэгтэй. За гарсан цагаас одоо бол нохотоо дэмжиж маш сайн одоо хад баг гүйж шаху явсан юм. Үр дүнд ингэж орж ирлээ. За барс тавг маань бол ихэндээ ерөнхийдөө дасраад ирвэл энэ чигээрээ шилжиж явсааргад орчин гэж болгоод нохотоо дэмжихгүй амрах маягтай явсааргад нохот ерөнхийдөө суугаад ингээд хойгоор ороод ирж байгаа харагдаж байна. За ер нь бол нохот чарга хөнгөр бол одоо нийгэм цогцолж яалцгүй энэ одоо тэмцээнд одоо ингэж амжилт гаргадаг юм үндэстэй байдаг. За энэ хүн ингээд хондаас дугаардагчны чүчиг чинь од одоо нэгээр орж ирж байгаа харагдаж байна. За гарсан цагаас ингэж чэйжэнд гарч ирсэн төрүүл давхуулж байсан гарс тав аман хүзүүгээр орж ирж байна. За автан жага гурваар орж ирж байна. Гоудаки! Гоудаки! Ой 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 ой! За энэ хүү хоёрдог жангны уралдаанд тод магна торгон жолоо фантастик бардагчны чүчгчин од орж ирлээ. Их сонирхолтой өрсөлдөөн болж өндөрлөө. Оролцогчид баранд орсон үзүүлэлтээрээ дүгнэгдсэн байгаа. Ингэснээр улаан багийнхан ялагч болж багтаа 5 оноод авлаа. Харин цэнхэр багийнхан ялагдал бүлэж оройн холгүй хоцорч байна да. Та нааш бүрийн нисэлээ давхсан хоёр байсан. Зүгээр зүгээр шууд хайрган дундуур орсон. Өстрэ багийнхаа. Гэтэ манайх баринда хөөхдгөө орох шүү дээ. Зүгээр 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 битэн хил ам хий. Зүгээр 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 зүгээр. Баярын гэсэн. Баярын. Баярын. Гэтэ миний ялтай яваа юм шиг. Баярын. Энэ одно эдний баяг дэмснээр юм болж байгаа юм байна. Зүгээрээ. Одно хийх. Ой за одно хийх юм яг л байна. Нохой чаргын тэмцээнд ялагдсан цэнхэр багийнхан нэгэн хөвгөлтөө шийтгэл биелүүлэх юм. Ингэхдээ тэд улаан багийнхныгаа чаргаар чирнэ. Итэр боод тавьчихсан заяо. Тэгсэн чинь ингэж би эзэндээ хэллээ л дээ. Тэгээд би дөрвөл юу өгөх гэж чинь хаалнаас өгье гинэ оройны. Аха за. Би болох юм уу? Болно. За дөрвөлс нь оройны хаалсан. Тэгээд яаж вэ? Ааста баяж. Аач гэдэг. Аали. Аали. Одоо шууд юм байна. Одоо хүн чи ярьж байна. Мачгүй ялч урт дээр бэлчлээ л дээ. Тэгэд бодж төрүүлсэн юм уу? Үгүй. Аа юм аа. Аг нэр нохон усын төрүүлнэ. Хүн болсон төрүүлнэ. Сайн юм аа миний доо. Тэгээ мачгүйсээ хараа хаал ич нохон ус тах юм. Бөө юу зүрх нохон ах гэсэн. Хам байх ус тах. Өсөн бөө. Нэг ч үгүй. Гай ус тах. Сайн дээр хаал хаа. Сайн дээр одоо. Манай хэр нохон ус. Бид чирчүүд хамтраа чирчүүр ажиллаж байна. Хараа. Хараа. Одоо ингэж өгнө. Чидээ. Чагаан ахч юм бол хаад. Дэг юм үү чинь. Тэр миний ах. Яа. Үгүй үү. Манайх бас баялдаа байна бас. Нилээ гүүж гүүж жаад өнөөдөр бас хэмэртэй гээд одоо та баярлаа. Очхой та гоо гоо гэдэг шээ. Очхой гоо гоо. Бараа бараа. Дараагийн тэмцээн дээр ч гэсэн манайх төрүүл мэдтэй бас. За одоо болох. Хатаа байна. Ба ерөлтөө тест янз юм боллоо. За сар хүлээж сайхан байна. Сар хүлээж сайхан байна. We'll be right back.
Энэ удаагийн зураг дээр сонирхолтой байна. Дандаа л анхуудаа юм үзчихэв. Чид бол ингээд тшүүрээр гудах одоо юу тийм ингээд сайн нохой чаган дээр мөн одоо ялгааг анхуудаа л сууж үзчихэв. Тэгээд сонирхолтой юм байна. Гоё юм байна. Чаргатай явах чи. Янз юм. Тэгээд үнэхээр гоё төр уушигч онгоодгийг юм байна. Сэтгэлж гоё сэргдэг юм байна. Эхлэхэд манаа нэг нохо эргээ харцсан бохгүй. Тэгээд би нөгөө ингээд шууд ингээд тасаад хойно эхэлсэн бохгүй. Тэгээд алдраахыг идэл харин шагаахыг идэх гэж өөртөө амар утсан. Тэр тасралтгүй хадаас нь гүгээл түрэл би ч бүр ингээд бүтэн чахтайгаа одоо ирээ урд ирсэн шүү дээ. Барсаа яг чахан дээр ингээд хоёр хөлөрийн гараад ингээд амарцсан бохгүй. За тэгсэн чи би нөгөө яг дүнгийн шагаахыг гүйтсэн. Ингээд амьсгаад цэмээсэн дээр за одоо л яг боломж гэж л та. Гүйс би тасралтгүй гүйс. Тэгээ наа нэг иргэдэг дээр нэг нохоог нэг хальт шахаж өгөөл. Тэгэл төрүүлсэн чи тэр мэдрэмж барсаа бас жоохон хоошин татлаа бага. Тэр сая төрүүлж тасарж явчаад амарцсан байгаа. Амарцсан байгаа. Миний урд хоёр нохоо чарга явжсэн. Нэг хүнтэй. Нэг нохоо чарганыхаа мань хүн байхгүйсэн. Би бас гайхсан. Гэвч тэр нь мажгүй байсан. Сүгэлт. Тэгээд яг явжсэн чинь хажууд нэг хит нохоо хилээ хөндүүлээд гараад ирлээ шүү. Баярлалаа. Үгүй хий юм бол юм уу харагдаад баярлал агтаа гэдэг. Эцэггүй. Зүгээр нэг хөндлөн чарга. Можгоо нэг биеч юу болов гэж онцлаг таа. Игэд нэг можгоо ард үлдсэн бохгүй юу? Тий. Тэгэд барьер орсон чинь бод орчих гэдэг. Наваг тэр нөө хин унсан гэдэг эсрэг огчтай. Амин гоёор хүлээж авсан эдэр. Зүгээр сэргэлтэд ороод аа унцно тэ. Аа хоосонд л орж ирсэн багстай та. Тэгээ замаас нь уцаад ингээд суудсан. Тэр тоцох тэр тоцох гэдэг. Тэгсээр байгаа дэдний баг ямар ч гэсэн тэгээ. Яг энэ тэнцээ дээр яллаа тэгээд ингэж бас нэг сэтгэлийн бий нөхөр тэгээ хуу бас. Айл алах тийм сэтгэж 3 өдөр хүн дарамтлаа гэж юу. Дөрмөрөө яваа гэж дөрчих. Дөрмгүй юм уу хайш. Мачаа хонголт жийж манай хоёр юм байна. Бид дээр чинь шүү дээ дөрүүлэх нэ 30 хүнтэй тулдаад байгаа байхгүй. Групп групптэй. Тэгээ зохион байгуулж багтаа. Тэгээд одоо өрсөлдөж байгаа 4 хүнтэй. Энд дөрүнч яах вэ айгу. Тэгээ энд дөрүнч яах вэ айгу. Цаавар орж байгаа тэр их хор хор. Тэр их наагур цаавар явж байгаа ус. Тэгээ өнөөдөр чинь гадаах боломж олдох нь уу бас нөгөө нэг хитэн бүтлгүй юм уу. Бидэн тэгээд боломж олгоосай гэж одоо бас хүсэж байна. Гэж гадаач. Би нэрээ хөөж найруулчих чинь нэг юм хэлээ. Маш их баярлж байгаа шүү. Бас нөгөө хэд бэлэхгүйгээр те. Нөгөө яаж бас тэр бас хилэн болчихо. Тэр оноо мань ахсахгүй шүү. Сая бол манайхад арижүүл гэж хэлсэн. Хил ам ийж л ажиллаа нэрээ. Өнөөдөр та нар дахиад гадаа. За. За тэгээ нөгөө багийнханд амжилт хүсье. Нөгөө багийг дэмжиж байгаа үзэгчтэй ч гэсэн хандаж хэлгээд сонголч нь буруу байна. Тэ. Тө юм идэгүү болохоор ингэж байгаа байхгүй. Ямар ч тийм тэ энержи байхгүй болчих жоохоо. Өглөө ингэж сайхан цайгаа уучаа тэгээд ингэсэн бол бас ядаж 2 юм уу 3 дугаар байранд орно ш 1 дугаар байранд биш юмаа гэхэд. Тэгэхэд ямар ч тийм байхгүй ерөөс ингэж ходоод хохолцоод тэгээ энэ олиггүй одноо яах гэж ирсэн шал ямар ч тийм хүн чанаргүй олиггүй одноо юм даа чи нэрээ хэвчэ нэрээ. Тэгээ юу хэлэх вэ зүгээр чам зүгээр. Би чамд бол гомдож гээ. Бодог. Би ерөөс яг ийм байдалд ирнэ гэж өстө бодог бай. Тэгээд зүгээр л очичоод дотор зураг авах юм болов уу гэсэн яг ингээ агаарт ингээс агаар салхин дэм зураг авалтанд ороод тэгээд нөгөө нэг одоо ингээ мөх найзуудаараа ингээ нөгөө хүмүүстүүдээс ингээ дарчуу минэт ай за тэр идээд улаан багаас арахгүй арахгүй тэгээс нөгөө ингээл шагаа маанд яг ингээл зүгээр хамт гарах гэсэн чинь оо ичи одоо юу өмссөн юм бэ бойл наатаа гэж тайлуулаад давхар өмсөв гэсэн цэкрэв яа за ичиж байгаа байхгүй ингээд дайстартаа ирэхлээр тэгээд загнуулаад тэгээд нэг гутлаас ойд наа чи ингээд ганчугийнхаа гутлыг өмсөв тэгээд ганчуу маань оймс гаргаж ирээл бүгд л нэг халамжлаад давхар өмсөхөд тэгэхгүй нэрээс амьд орсон тэгэхгүй ийм амар хүүхэд бид нар чинь бүрэн зэвсгэлцсэн байсан юм байна би ч өөрөө төрчихсэн зүгээр нэг хотоос нэг эдрийгээ нэг эргэж ирж байгаа юм шиг ирсэн чинь бүр юу ажилла шүү дээ. Энэ бол гоё шоу, гоё тоглоом, үзэгчтэй амар гоё гоё хөвчлөлтэй, хөвжөөнтэй байхын тулд тийм манай багийг алхтаг дэмжээ. Заа, хайр дотор хална гаднаа чи энэ шүү дээ. Тэгэл миний утаа талыг гизрүү. Ийм сэтгэл сайтай
байгаа нэг залуучуудтай. Тэгэл нэг ирэхсэн нэг сайхан өдөр өнгөрлөө. Сэтгэл тусцаа. Сэтгэлийн хугацаа тусцаа. Энэ асуудал чи өглөө шийдэгдсэн. Энэ өмнө хурцлцолд ч ганчуу бид өгцөн бүхгүй. Танайх нэг тэнгэр багаас магаас ямар байхгүй. Яа. Яа. Тэнгэр гоё байна. Гоё байна. Гоё байна. Яри чи бацна гоо. Бацлаа. Яах гэдэг юм бэ? Наашраа сууч. Зүгээр наашраа. За юу сүнстэй юм бэ? Би санаад нэг бай. Хөр наачаа дуусан шалтгаан нь бас нэг юм болсон ба ийм гонигтай мэдээг бас хэлэхтэй жоохон явсан. Өдрөө бол дахиад тойрыг болвол. Өлөө чи. Энэ их аим олиггүй энэ араа нь олиггүй одлог хийхгүй юм. За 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 тогс юм ба. Өдрөө нэг биш зүгээр бэ. Нөө өглөөний юмдаа жоохон дэмшээл. Усгаалын тойлто бас айгүй гоё тийм. А мөн өглөөний цай нь олзоо цаашаа заяа. Амар гоё юм тийм. Хээрийн газрын. Одоо одоо ирнэ. Юу юм ине? За яа! Юу вэ? Ати мина дүнси. Гай. За ингээд нөгөө хэд. Алигтаа одно. Бас боочгүй штэ. Одоо бид нар бидний миний одоо дайсан болж байгаа байхгүй юу? Идүү биш үү? Идүү. Идүү агачлуун эдэр. Идэр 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 амар гоё өнөр чинь юу ямар гоё юм за ингээ уучсан юм уу да за уучсан юм уу да чансан мах штэ миний одноо энийг өгөх гэж чи бид хоёрыг өглөөний цай те өглөө цай юу байла чи биш чи биш штэ одоо нэг одногийнхаа штэ нэг дита ёо энэ ямар гоё юм би зүсэтэс нэрэж ихсэн штэ нэр шүс асгарч иш бүр харин би бүр хоёрыг аваад сая тэмцээний турш бодоо байла за энийг гаргаад тавьчих шээ гэгээд гаргаад тавьчих ш юм баяра над юу мик мик ясан над мик ч дээ пиор ца о махаа зүгчлээ ш дээ ёо өдр доогор гар морны ор заварсан юм ёо найрч ёо оноо моноо хасаарай ёо яг л анаа хэстэй Юксугийн. Юксугийн. Тако. Яа. За тэгтээ яг. За торох юу байна? Эн чинь түмпэн дүрм чинь хоёрох штэ. Ёо, ямар гоё юм бэ? Түмпэн дүрм мах. Мах мах маханда. Наадна. Алдрамын одоо одногоо блокноос гаргана үсттэй. Та хоёрыг чансан махаар дайлах гэдэл өглөөний цайг үлдээсэн байх нь штэ. Одоо ингээд гомдлон тайлагцсан гэдэг итгэлтэй байна шүү. За үзэгчдэр хэрэг манай одоо өнөөдрийн бол хоёр тэмцээ хийх гэж байна. Энэ бол одоо бидний аль тоо байна тийм ээ. Энэ мөсөн уудруу. Мөсөн уудруу одоо авирх юм байна. Миний сэтгэл яг энэ мөсөн. Титаник дээрээс мөсөн уудруу авсан болохоос шиг амьдрал дээр харж ирсэн гоо. Тийм үү? Ийм их үгүй ч. Энэ хүний гараар бүтээсэн чимэг байсан шүү. Хүний гараар бүтээсэн мөсөн уудруу. Тэгээ одоо энэ рүү ингээд уудын одоо гутландаа хоногтаа тэгээ гартаа юу тэ ингээд авирна гинэ. За тэгээ тэр дээр байгаа улаан очоод бүрхэл юм бол тэгээ энэ тэмцээ уусан. Энэ бас тэгээ өөр Аюултай их тийм самбай сэрсэн эксперт юу юм шиг. Зураг метр шоуны 3 дахь өдрийн хамгийн хүнд даалгавар эхлэхэд бэлэн боллоо. Оролцогчдод мөсөн уул нь 2-2-оор уралдаж авирна. Мэдээж аюулгүй байдлаа хангаж зориултын гуталны хадаас бэлгэлгээг ном журмын дагуу өмсөн байна. Даалгаврын ялагч баг 5 оноо давна. Харин ялагдсан баг нь урдсан даалгавар хуучтай. Хэ, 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 хэ.
Хаша гиди, хаша гиди. Хор
хамгийн сүүлийн хамгийн халуун өрсөлдөө гэдгээд бэлэн болтоо тухтай сууж тань сойрох нь. Улаан баг яллаа. Улаан баг яллаа. Тэгээ манай цэнхэр багийнхан бол одоо шүн одоо цэнхэр давтан давтан яллаглаа. Тэгтээ сэтгэл их өндөр байна. Өндөр байна. Яагаад бидний маань усанд орох гэж байна? Нэг үү. Хоёр өдөр гатаа. Тэр нь ясан өнөөдөрөө нэг хануулаа. За. Энэ цаахан усны уулын өмнө тэн ядгүй. За ингээд өнөөдөр улаан багийнхандаа баяр хүргээ. За ингээд гатаа уу наачтаас баяр хүргээ. Үнэхээр үсэрч одоо хоёр боллоо шүү дээ. За. За. Одоо хэвчээс юм зүгээр. Хөт жоохон зинддэг шүү би дөө. Эй, бурхан минь за. Хөв тайлан байна. Ингиж нэг халуун дулаан, тийм ээ. Йоо йоо. Навш гэж. Энд чинь хэрэг үү? Хурд цалх гэж орж ирнэ. Өө. За ашгүй өртг шиг хэвтий зүрх. Өнөөдөр хамт унтнаа. За, хийгээ. Нэг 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 биш үү? Хоёр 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 хоёр. Юу вэ? Усан. Хоёр хоёр. Нэг биш. Хоёр. Би хоёр гээ хэлцээ гэж. Гурав. Гурав. Ийе. Хоош сарагаад 2 2 гисээр 2 2 гисээр 4 гооч. Яа, одоо хаа. Яа, шага анз нэр өнөөдөр тий. Гой, манайх нэр. Тэр мөсөн дээр татан тавьснаас олж бид нар нэрээ. Тавар тооныхын гарнаа бид одоо энэгээр жоохон хуцаа тайлбар. Хуцаа тайлбар. Үгүй шат явж маавч бас өөрсдөө эргэжлөө гэдэлмээр байна. Орж ирэх нь унаа татаад. Айгууд л одоо энэ усан дарж байгаа бичгэн болоо. Биднийг авсан дурвал тэднийг л ав гадаа илүү сонирхолтой. Энд дөрөв дэх таа. Ой, хэрлээ аа. Энэ юу ч тэнцдэг гоё юм. Яг ба яг. Тэр юм уу гэдэг нь. Сайн байсан тэгэл энэ дөр барсан гүш. Тэ? Бас ус. За бид нэр усан дарья. Зураг метр шоуны хамгийн экстрим даалгавраа амжилттай биелүүлсэн багуудаа баяр хүргэе. Одоо харин жаахан амс хийгээ орон хоолой эцгээе. Яасан бэ? За. За однодоо баярлаа. За. Манай одно өнөөдрийн нэвтрүүлэг дээр бас зочин өгөгчөөр ирээд бас биднэрт бас ирч хүч бэлгэлж найзуудаа өнөөдөр гадаа хонох аюулаас аварч хоолгүй хонох аюулаас аварч биднэрт урам зориг өгсөн Улаан баг бид нар одоо багийнхын нэрийг өөрчлөе гэж байна. Улаан одно. Манай багийн өрөө Улаан одно. За яаж юм юу үсгэж байгаа? Хоол өгөх чинь. Минас хоол та. Ой. Сүүлд үйлчлэн хэвчих юм шиг. Хайр нөгөө ялагдсан шүү дээ. Харин тий. Оо, дахин хоол байлгүй. Гүн. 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 Гүн
Би нэр хэлчихээрээ. Чамаас авсаас өөсөж өгсөн та. Зүгээр. Би бүгд энэ ойлон цуумаг. Ямар хэрэгцээтэй юм бэ энэ төлөвлөгт. Байда би яалта. Эш нарийн чи энэ эмхтүү авчирч болоод байгаа бол бас дуулж болно шүү. Яасан гэдэг нь байна. Сүүхгүй энэ энд байгаа моднууд юу янав? Энэ бүгдээ заснаас нь олгож жоохон хөндлөлт тавихгүй яг шүн асахгүй лай болно шүү дээ. За. Таагаад авчтэй. Чи арай хоосон юм бид. Зүгээр. Юу ячиход шүү дээ. Энэ жоохон садаага цааш наваад чууд шүү дээ. Тэгээ харин ээ савтаа ус авчирсан байхгүй. Эй, юу тийм боргоцоо боргоцоо хийх юм уу? Баяра. Аа. Түлэн нэг уцаа жоох юм. Ээ, за бай. Хай юу? Уцаа дөрөө дивсэт. Аа. Чүд яа тийвэ? Аяга. Аяга. Цай нийт бол жирв. Аяга онга цай нийтээ болоод. Цай нийтэг болсон. Нөгөө муу? Усан дээрээ. Нөгөө усан дээрээ. Шорт ус. Аа, ичээд. Яаж харуулж болох вэ? Яаж ус нэрэг. Усоо. Гонд. Ойг шүү, ойг ой. Шар. Шаста. Осой. Монгол. Монгол үуч одоо. Тэ хийч гэж. Тэ шалцаа хөтлөж байгаа хайлуулаад энэ. Яа. Монгол юм байна да. Харуул суултаа. Эй. Аа. Прэ. Эй, сага. Гадаач ирэм. Айгуу юм шүү. Айгуу шүү. Нүгөө ч юм бай амар юм ярицсан. Өчтөр жоохон. Юу игээд манай камерууд бид тагтаач. Нууц юм игээд. Уу. Гэхдээ гадаа асах гэдэг нь нойт мод тоотаа байгаа даа. За хийж гүйв. Яг одоо нэг шар тустай ус уух гэдэг юм. Гэхдээ хөдөлгөөн гэсэн юм уу шар тустай ус. Энэ шиг гараа гэрэлд энэ хард ус. Тэ. Ус гадаа тагш байна. Ингээ. Хэдүүлээ ингээ хой. Орой унтах юм удаа хэдүүлээ янзын сайхан бэлтчихээ. Тэгэл жоохон халж явах оронд төлөө мөлөө янзрын юм удаа бүгдийн сайхан бэлтчихээ. Тэр хард. Тэгээ хард. Тэр хард. Ашиг маань хард. Ус. Сахам уцааж байна. Сайн уу? Сайн. Сахам уцааж байна. Ээ, сайн. За, шөнийн даалгавар. Да? Шөнийн даалгавар. Одоо юу? Тэ. Яа байл тоо. Одоо болно штий. Захваа өгшөө болно л тоо. Тэдүү юм бэ. Биднийс жоохон болоо. Яа, хэлээж авах гэж цааш шалж. Үүдэн төлөөч. За, бас гараа төлөөч. Эш найруулагч аа. Найруулагч аа. Ягаад чи бүглөө би тэд сууж байх вэ гэдэг. Ягаад сууж байх вэ? Бүгдийн цаа. Аа энэ гүр юм савнууд. Дандаа. Шивээ байгаа маа найруулагч аа. Дандаа усны савнууд. Усны савнууд маргааш тэнцээд ирлээ гэдэг ингээ. Зорлоцод байгаа зайлс. Ягаад ч болохгүй. Камер харж байгаа болохоо зүтгэж байгаа шиг байгаа. Тэгээд байгаа. Нэг жоохон. Манай нөгөө багтыг цэгэрдэлт ах яваад байгаа шүү дээ. Яа, өвчтөн дөр нөгөө нэг морь зорн дэр цэгэрдэлт ах. Нэг цэгэрдэлт ах, нэг тоглоом дэр оролцоод байгаа шүү дээ. Нэг сахалтай нэг ах уугаад байгаа шүү дээ. Морь шиг нэг ах уугаад. Морь шиг ах уугаад шүү дээ. Дэ. Тэр дэр ах уугийн нөгөө сүл дүүн гарсан байлаа харин тэгээ. Дэ дгээр бас сүл дүүн харин. Захаагаад. Тий, ингэдэг дүү гарсан байлаа. Цэгэрдэлт өмсөөд зураа шовдоо орондоо зураг авалтаа дуусгаад цэгэрдэлт тайлан даа. Ядра хүүхдээ тэгээд ингэж багшиг байгаа. Ингэ нэг үг нь олдохгүй байж гэнэ. Зураг авалтаа дуусаад яхаа ингэ ботон чиш чигэр дэд ноож ихэ. А чигэр дэд тайланда. Өнөөдөр чиг. Хэлэлж алуулчаад бадраг гоо гаруулаа. Үнэн дөхөхгүй.
Тэгээ дотор бодоол энэ 2 1 юм чи яах вэ? Одоо сайхан усууцгацсан хүмүүс бол дараагийн даалгавар авах юм аа. Аа? Аа? Юу яа? Юу гэдэг юм? Юу гэдэг юм? 30 мянган дараагийн даалгавар шүү дээ. Юу гэж байгаа? Юу гэж байгаа? Хаана энэ чи юм уу? Шүнийн даалгавар дотор. Оо хөрх хөрх. Янц сайхан дүүгч. Гм дээлээ телефон. Аа, нилээ хаачихсан. Маш дүүг байлгүй. Эсвэл энэ хүндээ наадам яг байна. Одоо үлдсэн дээр дөрүүлээ тэмдэг зогооч. Тэмдэг зогоо. 30 минут байх гэж сайхан дуулах уу? Гэхдээ энэ юу? Зин шар тустаа олчихсан юм аалаа нэмж явах гэж байна. Маргааш сайхан амруул яа. Маргааш хой. Одоо тэмдэг юм чинь болоо. Найд энэ хавар яваа дахиад нэг 2 3 зүгээр харин галаа өөдрөгөө жоохон төхөлхөө гоё. Тэр л асуудал. Тэгснээс үүдээ цэцгэл болгоо. Тэр нь төөх юм уу? Тэ биш ээ. Энийг энд нэг орхил тэр модороо тэнд галт хүлээл болоод тээ. Түл дүрэн төлөө. Өглөө гэд дүү галаа төрчих. Өөр өөртөө нэг нэг галт. Цингэр дээлээ өмсөө. Зураг олтна явна. Багш. Хуй. Хуй. Хүн багш нар чи цингэр дээлээ өмсдөг юм шүү. Нөгөө багш тусаад явгоод нараас нь шүү. Нөгөө багш зинхэр дээл гоё. Нөгөө багш гоё. Нөгөө тэр сахал махал зинхэр дээл мэйл. Өөрөөхөө дуугаас дуусах байгаад. Аа нөгөө өөрөө зинхэр дээл төлхөө. Аа. Энэ тэгэл миний багш зинхэр дээл тань. Юу вэ чи? Аа. Сава сава. Ганга хаваа. Энэ дээлтэй хүнд бага айлтаа бүдүүдээс уучлаарай. Зүгээр ингээд дээлээс болоод та яа доогоос уучлаарай. Хүнд бага. Сэрэг. Гадраас сараагүй биш. Гоё. Гоё. Бичлээ. Ансаа. Танаа доторч гоё. Танаа дотор болоо. Бид нэг ийм тэнцэл яаж явуулчихвэ. Аа энэ шиг тэнцэл. Тэнцэл. Бас тэнцэлдэг юм уу? Шинэ үү? Найруулагч багуудын дунд нэгэн хөвгөлтэй даалгаврыг явуулахар боллоо. Багууд хамгийн мэдрэмж өндөртэй нэг гишүүнээ сонгох юм. Сонгогдсон оролцогч нүдээ боож, эсрэг багийнхаа 2 оролцогчийн хатранд хатраараа хүч хим болохыг таах ёстой. Энэ тэмцээний шийтгэл маш сонирхолтой. Тэр нь юу вэ гэвэл багуудын одоо хамарч байгаа байршил болох урц буудлыг солино. Муу ч тийм. Өдөр чи наад чи дээ өнгө өглөө гэдэг эдний шийтгэл байна. Энэ хоол байх хоол юм биш үү? Та яд яц юм. Яад юу? Юу юм шүү дээ? Юу? Юу яасан? Яа мэд чи хаа гэдэг? Хаа гэдэг? Бид нар зүгээр ус уусан юм. Ус юу байсан? Ус хаалгаа дээрээс нь шардсан гэж уусан юм. Ууж идэх яах вэ? Хэнтэн? Сата амгт нь ёш ус мос шартастай өгөөд байгаа юм би. Энэ муха. Тэр их хайцаггүй байна уу шинж үү? Тэр их нотхихнаас асуу. Төрд нүрэ түмэнд нэрээ гаргасан байгаа шүү дээ. Миний багш ингэж хэлээд байгаа. Тэр багш мэдрэмжтэйгээр гарахгүй. За зүгээр ингэ. За. Юу энэ багшны мод энэ таамаас яасан? Ийш бол чи. Тийм бох. Бол чи. Бол чи. Аа зүгээр. Танах очих болоо. За бол та бид нар дэнжил тавьж байгаа юм биш тийм оноо хэдэн оноо багуулын оноо одоогийн байдлаар 36-36 болж тэнцсэн байгаа. Ийм чухал үед найруулагч цэнхэр багийн ононоос 3 оноог дэнчин тавихаар боллоо. Инснэр хэрвээ улаан баг даалгавартаа ялвал цэнхэр багийн ононоос 3 оноог хасах юм. Чи юу цэмэр даа? Бид нар дээрээс оролцохгүй шүү дээ. Аад гараад. Чи юу та? 1 2 3 4 5. Эхний хүн. Тамира. За. За дараагийн. Төө энэ ч нь хүрчихгүй шүү дээ надаа. Тэр шүү. За, юу дуу, хоёр, нэг, тэг.
Тамира. Шэ, би буруу ярьж байна. Тий, эхнийх нь Тамира, би сая андуурсан шүү. Эхний сая сүулт ирдэг нь шагаа. Сая Тамира очсон нэг зүв биш, тал нэг үл. Сая уул би очсон бол батар болчихсон юм хөөе. Энэ буруу үйлдэл Тамира. Тэгээ тэний зүдэг мэдэг. Мэдэг үү, тэгээ. Мэдэг хэвс тэгээ. Хараад тийм гэж байгаа чинь. Тийм. Би таас юм уу? Эхнийг нь шагаад таас. Эхнийг нь би байсан уу? Нэг зүг нэг буу. За. За. Одоо манайх юм уу? За мочхой ганц үг яхад үнсгэж дсэн үү? Бараг тэгээс. За хурдлаа штэ. Манайх чимээг уурай. Баярын. Тав, дуру, гору, хоёр, нэг, цаг. Хийн бэ? Багийн хоостар. Дээж яг ихнийх нь бисээ баяраа гэдэг хэрэг зүгүү буур. Нэг логик юм дээр алдчихлаа бай. За ихнийх нь энэ сүүлийнх нь шүү дээ. Эдний тэн юм байгаа лээ. Мажохо. Алтар баяраа дүр байгаа. Баяраа алтар мажохо энэ гурын нэг юм заяа. Ихнийх нь бол баяраа энэ гур байх хэвээр. Тэгээ сүүлийнх төр нэг ингэдэг юм. Эхнийх нь бол за баяраа заяа. Хоёр дахь нь моджуухай юу эсвэл. Тэгээд ямар юм бэ? Гэтэ өндөр намаар яг энд ингэхэд эхнийх сүү хоёр дахь баяраа юм байна. Хоёр дахь баяраа юм байна. Нэгтгэн энд ингэсэн. Энчнээс ингэчээд энд ирсэн. Алтраа гэж мэд юм. Тааж. Та ямар ч гэсэн нэг нь баяраа заяа. За яг шийдтэй. Гай айгуу нэг юу вэ? Тодгоо ягчлаа. За за эхнийх нь хинэ. Эхнийх нь алтар уу мож хоёрын нэг нь заяа. Сүүлжих нь баяраа. За мож хоо эхнийх нь. Эхнийг мож хоо яваа. Байж гараа. Шууд. Эхнийх нь моджгоо хоёр дахь нь баяраа. Бааж үгүй. Эхнийх нь баяраа хоёр дахь нь моджгоо. За окей. Окей. Юу гэж чтэй? Тийм үү сайн хамгийн буруу эргэн хоёр дахь буруу хаасан. Буруу байсан. Алтраа эхнийх нь алтраа баяраа. Зүгээр. Ойди. Юу моджгоо авч ирээ тасаж ирэв. Би ингэсэн хөө. Эй, алтраа байсан мэт ихнийхэн. Тэгээд би яг би үнрээр нь битчихэд. Би яг ингэсэн аахгүй. Мөн ингэсэн юм байна те. Хатраа ингэ би бол салчин бүр алтраа чи бүр 10 секунд байсан хоёр талд нь. Тэ бидтэй. За гай. Үй. За гай гай. Тэ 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 тэ. Олид болоо. Бидний цэгэр осож байгаа юм уу? Тэ тэ тэ. За. За зүгээр шттэ. Зүгээр шттэ. Хурцж өгөөд миний найзууд гуссан шттэ. Гоё шттэ. Гоё одоо. Юу нэ? Тэгсэн шттэ. Тэгсэн шттэ. Одоо ядгаар чинь шттэ. Айгу гоё. Зүгээр ингээд цахаар хэлээд наа чи өөрөө рүү дууд. Хонжо. Яаж вэ? Надад энэ юм аа. За. За одоо. За бодлоо. Зүг таасан бохгүй юу чи? Хандвар зордорж байгаа. Алтраа баяраа. Яа зүг үү гэж асуугаад Түгөө саяул ганч айгуу ч юм сэтгсэн бохгүй яг дараалал нь чамд хилээд өгсөн бохгүй яг ганч шууд алтраа баяраа гэж тэрнийг би авсан тэрнийг би авсан бохгүй би ганчуу гэлгээ за ойлгомжтой болчихлоо шууд гусна гэж бодсон бохгүй тэгээ чинь яг тэгсэн чинь тэр үнэрэн дээр л явчихлаа юу ганчуу юм бэ хоцолог юм ачхой ягаар өдөр бэ үгүй надад ч энэ бүр хамбар тодорхой явж байгаа чинь тэд гурч гуруулаа юм гоо
сахартай би би энэ тэмц дөрөх ямар ч хэр орох ямар ч шаасгүй байсан ямар ч шаасгүй намайг очиход шууд оо энэ хот гэж хүлээсэн юм ч ойлгомжгүй оо одоо та тэгээ цаа цаа муу ах нар мань хитэн цаг бодолт сахан чилээс хоёр цаг жаргалах энэ адма хайчихваа манай залууч маа найс нар нөхрөллийн үн цэнийг харуулж чаддаг залуу хүн ажиллаа яаж сэтгэлээсээ хийдгийг харуулж чаддаг дээр нь амьдралд хамгийн амттай дурсамж үлдээх гэдгийг энийг айгүй өөрсдөө ярьдаг. Өнөөдөр л яг ингээд зуураагаас ингээд хоёр хуваагтай дөрв дөрвөр алцаад байгаа боловч ингээд цаагаараа бас ингээд би бинийгаа хайрлаа л ингээд байдаг байхгүй. Тэгээд тэр нь их гоё ойрт хараг болож тэр маяг өөр хайр үзсэн шүү дээ. Бас фантастик продакшны бас онцлог энийг юм. Монгол эр хүний бахархал гэдгийг айгүй их тийм харуулахыг хүсдэг. Гэхдээ харуулхаас илүү өөрсдөө тэрийг үргэлж мэдрэхийг хүсдэг байхгүй. Таны дэмжигээр тамирхан баг штэ. Хоёр хоног гадаа онцсон байсан байхгүй. Өнөөдөр мөсөн болон дээр ялаа дотор хонхоор болоод орж ирж байж байгаа хэдэн минутын өмнө сая найруулагчийн тэмцээнд ялагдаад дахиад гуравдахь гадаа онцлон гарсан штэ. Хотлоо хараад байгаа чи. Тийм үү? Тэтэм хүн ёпр. Апруучлаа өргөцөл. Тэг цэнхэр багны яс юм бас гадаа юм. Хавлаа штэ тэр дөрөв. Нилийн хууч өвчтэй болоод яг тийм. Ямар хэцүү юм бэ ч одоо. Бүсээ үлдээд юм уу тамираад. Та манай гооч тарах ш. Хөө чамайг юу ч манай гооч ч манай махин гэж юмч. Идэр юус хочхоо гоохгүй. Тэр нь тийм шаардлага тоохгүй. Чиний бус үсээ бүслээ. Бус яхаа очиод утгаас ш. Манай бол нойр ш. Хамгийн тэнгийн араа ингээд гэнэ шүн юм очно уу та сонь төвтэй үзэгээд байгаа. Би тэр гайхаад байгаа. Бидний нөгөө орж ханаад баригдсан дээр л дөрөөлөд тэхгүй юу? Эх үгүй гээд. Биш. Буцаж ороод өчтөр хатсан юм шиг. Тэгээ ярьж байгаа надад эднийг оруулж байгаа бүтэгдэл юм шиг. Энэ камер арангуут нь таад битээ орч л та. Үгүй тэгээд оруулж байгаа дангид л төвжин гэсэн юм. Үгүй. Дангид төвжин юм шиг. Тамли юм аа. Хороо! Чи миний жоосон тавин цатх болоогүй юу? Хороо! Чи энд хоёрын гадаа хоногт садах болоогүй юу? Хоёр нэг өглөө өсөж нэг цай зөөний дээж өргөө байгаад хангалт хийдэй. Чиний зөвсөрт үрлдэг энэ байр нь битээр үрэн хоног тавгүй юм шиг. Солиорч байгаа зүгээр явж унтдаг. Би дараа нь би мөнгөөр нь зодж байгаа томно. Гэр бүлийн том өрөө өрөөг авсан. Би хамгийн том өрөөг нь авч тоннаа. Би шүнжгөө осолдоо тоннаа өгдөө. Шүнжгөө. Таны маргаас батрнаа. Таны дулаахан байсан дээр илжгээрээ. Гэтэ ер нь бол ой ой энэ аавда зэр нь үгүй явсан. Одоош. Ана чугуул шоо яваарай. Эй, хой. Никос. Нахой. Да, торанас. Өндөр бит асгарах сомонд оногдолгүй гарсан эрин хямар мөнгө өнгөм давтаж сүнсэн арилжаагүй эрин хямар
мөнх тэнгэрд сүнслэж, мөрлөж өндийсэн эрин хямар мөрөн голыг туулуулж, Монголын мартаагүй эрин хямар.